За тэгэхээр тэтгэврийн зээлийг тэглэх тухай Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачлалыг дэмжиж байгаа. Дээрээс нь одоо энийг оруулж ирж байгаа Монгол Ардын намд бас талархсан зүйтэй. Ягагт бол бас энэ асуудлыг шийдэх нь бол зөв гэж үзэж байгаа. Гэхдээ баялагийг тэгш одоо байгалийн баялагийг тэгш хуваарлах үндсэн хуулийн одоо заалт байдаг. Бүх ард түмний өмч гэж заасан байдаг. Тэгээд энэ тэгш хуваарлах нь бол одоо үндсэн хуулийн зарчим байна. Тэр салхитын ордоос орж иж байгаа энэ одоо байгалийн баялагийг ард түмэндээ бас ялгуурлан олгож байгаа энэ асуудлыг бол бас гайхаад байгаа маа. Тэгэхээр энэ ард түмнээ нэгдүгüүрт нь одоо тэтгэврийн гэж ялгаж байна. Дээрээс нь тэтгэврийн хүмүүсээ дотор нь зээлтэй зээлгүй гэж ялгаж байгаа нь бол одоо буруу байна гэж үзэж байгаа. Тийм учраас энэ асуудал чиг өөрөө үндсэн хуулийн цэцэр рүү очих ийм магадлал өндөртэй зүйл шүү гэдэг хэлий. Тэгэхээр энэ одоо хуулийн дөрвөн асуудлыг дурдаад байгаа юм л да. Нэгдүгüүрт нь бол одоо зээл тэглэх тухай, тэтгэврийн зээл тэглэх тухай асуудал, хоёрдугаарт нь бонд гаргах тухай асуудал, гуравдугаарт нь хөгжлийн банкны баталгааны асуудал, дөрөвдүгüүрт нь Монгол банк Монгол банк одоо бондыг худалдаж авах тухай асуудал ийм байна. Тэгэхээр би энэ асуудлуудыг ер нь бол засгийн ер нь яг зээл тэглэх тухай асуудлыг бол хурал хууль гаргаад юм уу альс тогтоолоор шийдэж болно. Тэгэхээр миний хувьд бол энэ их хурал тогтоол гаргаад засгийн газарт ийм асуудлыг ингэж шийдэе гэдэг ийм чиглэлээ өгчвөл илүү дээр юм уу гэж харж байгаа. Тэгэхээр энэ засгийн газар бүрэн шийдэх боломжтой. Хоёрдугаар асуудал бол бонд гарах тухай асуудал байна. Эрдэнэс эмжэл компани бонд гарах тухай асуудал бол өөрийн тийм хуулиараа зохицуулагддаг. Өөрөлдвөл компани тухай хуулиар болон одоо үнцаасны тухай хуулиар энэ асуудал бүгд дээр шийдэгдэнэ. Өөрөлдвөл Эрдэнэс эмжэл компани бүх гишүүдийн хурал юм уу эсвэл төлөөлөл өдөрдох зөвлөл нь хуралдаад ийм бонд гаргыг гэдгийг шийдэх эрхтэй. Тэгэхээр энэ бол компани асуудал болоо явчихж байгаа. Энийг бол заавал их хурлаар шийдэх шаардлагагүй болж байгаа. За дараагийн асуудал хөгжлийн банкны баталгааны асуудал байна. Хөгжлийн банк баталгаа гарах хэрэгтэй. Гэхдээ тодорхой бас өөрөх нь үйл ажиллагааны хүрээнд одоо баталгаа гарах хэрэгтэй. Тэгэхээр ер нь бол энэ асуудал дээр хөгжлийн банк баталгаа гарах асуудлыг засгийн газрын хуралдаанаар шийдээд хөгжлийн банкнтай үүрэг өгөөд ингэж явах боломжтой. Тэгэхээр энэ бол хуулинд одоо байх шаардлагагүй үзэж байгаа. Монгол банк зөвхөн засгийн газрын бондыг мөнгөжүүлэх үүрэгтэй. Хуулиараа шүү дээ. Өөрө компани бондыг мөнгөжүүлэх юм бол хуулиар хориотой. Тийм учраас энийг бол банк өөрөө шийдээд ингээд явах боломжтой байж байгаа. Тэгэхээр ер нь бол энэ асуудал бол нэлээд ардаа махинац дагуулж байна. Төрийн банкыг мөнгөжүүлж байна. Тэгээд тун удахгүй төрийн банк хөвчлөгдөн хөрсөх сайдаа хинт энэ төрийн банкыг хөвчлөх гэж байгаа юм бэ гэдэг асуудал явагдаж шүү.